За манайх удаа өнөөдөр би мундаг гөөжүйтэй ажил хийлээ. Би өвсний үнийг буруулчлаа. Амаач гөөжүй тэгэл гөөжүй. Чи жоохон гөөжүйсэн ямар утга өгч чинь сайхан монголоор нэг ярьчих юм. Үгүй тэр чинь амархан шүү дээ. За гөөжүй гэдэг чинь одоо алсын хараатай. Холын бодлоготой үний хэлдэг шүү дээ. За тэр нь ямар би одоо өвсний үний бууруулчлаад би мэдгүй байна. Өвс одоо өнөө жил буурна буурахгүй би үнэхээр мэдгүй байна. Энэ бол таамаг байсан. Хой тэгтээ өнөө жил нэг хүн мундаг гөөжүйтэй ажил хийлээ. За тэр нь бол алсын хараатай холын бодлоготой юм нэг ажил хийлээ. Тэр нь хэн хийсэн. Манай хуарзя. Зөв. Манай хуарзя шүү. Өөрийн өргөмөр алсын холын бодлоготой ажил хийлээ шүү. Яасан юм чинь ийм хой. Манай хуарзя болохноор энэ ч одоо Нядан өөрийн одоо өөрийнхөө компани уг нь хүнтэй хамтарч ирсэн шүү дээ. Өнөө жил бол Нядангаас эхлээд өөрийнхөө бие даагаад энэ компани аваад явлаа. Тэгээд одоо 30 аймаг дотроос одоо 15 газар ингээд ховоор дэлгүүртэй. За ингээд хүн хэлж байна. Одоо н алсын хараа холын бодлого нь бол яаж гарч ирсэн гэдгийн гэсэр одоо ийм шүү дээ хүн хэлж байна. За өнөө жил малын үн буурж байна. Тэрний дагалд би бас бордооныхоо үнэ буурья. Нядан болохноор нэгэнтээ тоон бүрий 400-аас хямдаржээ. Энэ жилэн дээр дээрэс нь нэмээд бас дээрэс нь бас 400-аас хямдарья. Одоо жишээ нийтдээ бол 800-аас хямдарж байна гэсэн. Хой хэрвээ манай одоо найзуудаа та нар шүү дээ бордооны хэрэгтэй байвал манай одоо зандан мал аж ахуйн одоо бордоонд анхаарлаа хандуулаарай. Одоо энэ үл өстэй үнэхээр гөөжтэй хүний хийдэг ажил тийм үү? Тийм аа. Гөөжтэй хүний хийж байгаа бордоонд анхаарлаа хандуулаарай манай. Манай хуарзяд анхаарлаа хандуулаарай.